Надад нэг асуулт байна. Монголчууд бидний үнэт зүйл юу вэ? Энэ асуултанд монгол хүн бүр бардам хариулдаг. Эх орон, уудам, тал нутаг, агуу түүх, өв уламжлал, ахуй соёл гээд олон олон үнэт зүйл бидэнд бий. Гэхдээ монголчууд бидний хамгийн том үнэт зүйл бол монгол хүн бид өөрсдөө юм. Бидний эх орон ч ухамсар, оюун ухаан, омог бардам, зүрх зориг, бусдын өмнө толгойг дайлгадаггүй зан чанар нь энэ улсын маань үүрдийн оршин тогтнолын нууц юм. Бид дайснаас илүү урвагчдыг, хортноос илүү хорлогчдыг жигшиж, бурууд хурц, зөвд зөөлнийг эрхэмлэн, зовлон бэрхшээлийг шүд зуун давж, зорилго мөрөөдлийнхөө төлөө цуцашгүй зүтгэдэг хүчирхэг ард түмэн. Харин одоо бид өөр цаг үед амьдарч байна. Мэдлэг чадвараараа биш, мэдээллийн хэрэгслээр бусдыг удирддаг эрин үе ирж. Сонсдог, уншдаг, үздэг бүгдийг тэд өмчлөн авч, алдаа дутагдал, худал хуурмаг бүхнийг зөвхөн бидэнд тулгаж байна. Түүхэн шилжилтийн хүнд үеүүдийг алдаж унан хамтдаа туулжгаад зорьсон зүтгэсэндээ хүрэхийн цагт албан тушаал эрх мэдлийн төлөө чи устгагч, би аврагч гэх жудаггүй үгсийг хэлж өнгөрснөө үгүйсгэн өрүүлийг буруутгаж байна. Тэдний хийсэн болгон зөвдөж, бусдын хийсэн болгон буруудаж, хуульгүй шүүж, худалчийг зөвтгөн, хүссэн хүнээ гэмт хэрэгтэн худалч хулгайч болгон гүтгэж, хорж цагдан, айлган сүрдүүлж, ардчилсан үндсэн хуулийг хүртэл зөрчин, үзэл бодлоор нь ялгаварлан гадуурхаж, бизнест нь халдаж, шударга албан хаагчдыг хоморголон халж, эхнэр хүүхэд садан төрлөө төрд шургуулан, шинэчлэл нэрийн дор шударга бус үйлдлээ далдалж байна. Энэ эх орны эзэд нь энэ хүү, энэ гэр бүл, энэ хамт олон, энэ эгэл жирийн залуус. Эгэл энгийн иргэдэд эрх мэдлийн тэнцэл, үзэл суртлын зөрчил, намчирхал, талцал биш. Сайхан амьдрал, тэгш боломж, хүчирхэг эх орон л хэрэгтэй. Эцэг өвгдийн минь амь бие үл хайрлан тэмцэж үлдээсэн газар нутаг байгалийн баялаг биднийг асар өндөр хариуцлагын өмнө авчирлаа. Бид тэд шиг, бас тэд шиг бусдын эрх ашигын золиос болж амьдрах ёсгүй. Харин уудам тал нутагтаа уургын хувиа эргүүлж, хээрийн салхи шиг дураараа хийморлог тугаа мандуулан сурч, боловсорч, ажиллаж, хөдөлмөрлөж түүхэт Монголынхоо тэнгэр дор тайван жаргалтай амьдрах ёстой ард.